Сайн байцгаана уу, хүүхдүүд ээ. Та бүхэнд энэхүү хичээл хүрж байгаа өдрийн мэндийг хүргье. Бид өмнөх 6 дугаар ангид үзэж өнгөрүүлсэн галиглан бичсэн үг өгүүлбэр бичлэхийг монгол өчигт хөрвүүлэх сэдвийг өнөөдөр гүнзгийрүүлэн баттхан үзэх болно. За, ингээд галиглаж бичихийн тулд юу хэрэгтэй вэ гэхээр нэгдүгээрт монгол бичгийн бүх үсэг үеийг мэддэг. Хоёрдугаарт үсгийн үгийн эхэнд, үгийн дунд, үгийн адагт орох хэлбэрийг мөн адил ялгадаг байхыг чухалчилж байгаа юм аа. За, юуг анхаарах хэрэгтэй вэ гэвэл маш олон зүйлийг галиглан бичихийн тулд маш олон зүйлийг анхаарах хэрэгтэй байдаг. Гэхдээ багш нь өнөөдөр энд дэвсгэр үсэг буюу нэгдүгээрх нь дэвсгэр үсэг буюу үгийн дунд, адагт үе битүүлэн орох үсгүүдийг хэрхэн бичих талаар бэлдэж ирсэн байгаа. За, үүнээсээ на, на, га, да үсгүүдийг сонгож авсан байна. За, жишээ нь на үсэг орсон анд, га үсэг орсон тоглох, да үсэг орсон зүтгэл гэсэн үгсийг бичихтэй галагт анда, тоглохыг тоглох уу, жид хөл гэх зэргээр бичнэ. Гэвч бид галигаас шууд бичихтэй үсгийн дэвсгэрлэх байдал буюу үсэг дэвсгэр үсэг нь га, на үсэг нь үе битүүлж орохдоо урдаа тусалгүй бичигдэнэ гэдгийг дүрмийг мэдэхгүйгээс болж бид өмнө нь тусал бичдэг байдлаар ингэж буруу бичдэг болвол зөв хэлбэр нь бол өмнөө ямар нэгэн тусалгүй хаатай адилхан бичих зэргээр ялгадаг байгаа. Мөн да үсгийг үгийн дунд дэвсгэрлэж орвол гэдэс шүд, үгийн адагт дэвсгэрлэж орвол гэдэс сүүл орно гэдгийг бид мэдэхгүй улмаас иймэрхүү зэргийн алдаа гардаг байгаа юм аа. Зөв байдал нь бол энэ байна. Хоёрдугаарт нь ямар үгэн дээр маш ихээр алддаг вэ гэвэл ном төсгүүд буюу ба, гэ, хэ, ингээ буюу их инхлэг үсгүүд дээгүүр маш их алдаа гардаг. За, энэ үсгүүдийг нь номон дотор нь эгшгийг нь оруулж бичдэг. Энийг нь зөв хувилбар нь бол энэ талд нь ард талд нь харагдаж байна. Ба, бэ, би, бобо, бөбү гэх мэтэр. Гэ, хэ, тийм ээ. Хи, хөө, хүү гэх мэтэр ингээ харагдаж байна. Гэтэл энийг маань буруу бичээд бидний хүүхдүүд маань доор нь илүү нэг нуруу бичдэг. Нуруун дээрээ шүдээ, нуруун дээрээ шилбэ, нуруун дээрээ гэтсээ гэх мэтэр ингэж бичснээрээ энэ нь өөрөө алдаатай болж байгаа. Энэ ямар алдаа гарч байгаа вэ гэхлээр энэ өөрөө тухайн үгийн зөв бичгийн дүрмийг зөрчиж байгаа болохоор үг алдаатай болохын хажуугаар өөр зарим нэг үгтэй андуурагдах тохиолдол бол гарна. Жишээ нь инглэг их инхлэг үсэг дээр эр үгэнд хэрвээ инхлэг үсэг орсон байвал хаа үсэг дотор нь эм үгэнд орсон байвал ийм байдалтай бичгийг бид салгаж бичснээрээ гэ үсэгтэй андуурагдаж байгаа. Ийм байдлууд харагдаж байна. Галиг бичих нь одоо бүгдээрээ хамт самбар дээр байгаа эхийг уншия. Жижигхэн дөрвөн мөрт эхийг уншия. За, энэ бол сурах бичгийн 49 дугаар талд байгаа. Сурах бичгээ нэгээ 49 дугаар талаа гаргаарай. За, хажуу дээр хар үхэр хэвтээд хамаг амьтан босгож ядахад чихчийн чинээ хүү ирээд чичээд босгоно гэсэн дөрвөн мөртийг хэрвээ галиглаж бичих юм бол монгол бичгээр бичих юм бол хажаагуу дэгээрээ хараа үхэр хэвтэгээд хамууг амитан босхаажуу ядахото чигчи ин чинээгэ хүү ирээгээд чичигээд босхаана гэж галиглана. За, энэ нь бол галиг бичих гэдэг маань. Орчин цагийн монгол хэлний ярианы хэлээс бол бага зэрэг зөрөөтэй боловч монгол бичигт яг яаж бичсэн байна вэ? Яг түүнийг нь орчин цагийн үсгээр буюу кирилл үсгээр тэмдэглэсэн байгааг бол бид нар галиг бичиг гэж байгаамаа. За, дараагийн бидний унших дадлага хийх өгүүлбэр маань энэ дээр багш нь анхаарах ёстой, түрүү хэлсэн анхаарах ёстой өгүүлбэрүүдийг улаан өнгөөр ялгаж тэмдэглэсэн байгаа. Сайн анхаарад хараад дагаад уншаарай багштайгаа хамт. За, энэ хайртай бүгдээ бэн үнэт бүгдийн адил сэтгэл дотроо аван агуулуу ном буюу хайртай бүгдээ үнэт бүгдийн адил сэтгэл дотроо аван агуул ном гэсэн ийм өгүүлбэр байна. За, бүгдээрээ одоо голыг нь олох ухаан буюу сурах бичгийн 50 дугаар тал дээр байгаа бичил эхийг галигаас нь монгол бичиг рүү буулгая. За, бүгдээрээ дэвтрээ нээгээд, үзэг болоо аваад, зөв суугаад бичгээр бэлдээрэй. За, ямар үсэг вэ? Яг түүгээр нь буулгана. За, Монгол, сая бид нар ярьсан их инхлэг буюу тэнд ном төсөг орж иж байна. За, энийг яаж бичих вэ? За, бүгдээр хамтдаа бичье. Монгол. За, энд бол инхлэг үсгийн дотор талд нь дараагийн үсгийг оруулж бичнэ гэж бич хэлсэн ярьсан учраас энд инхлэг үсэгт нь энэ хооронд нь нуруу авахгүйгээр ингэж бичиж байгаа. За, хүмүүн За, мөн адилхан энэ дээр хүүхдүүд маань үгийн эхэнд орох үг шилбгүүгээр шилбийг нь орхиж бичих байдлаар алдаа гаргадаг учраас энийг бас маш сайн анхаарч бичиж явах хэрэгтэй. За. За, Монгол хүн юмны гэж одоо бид нар бүгдээрээ унших хэрэгтэй, тийм ээ. Ягуумаа ин гэд. Ягуумаа ин. За, энд зураас татаад бичсэн байвал галиг дээр харагдаж байна, тодорхой харагдаж байна. Ягуум зураастаад а, зураастаад ин гэж бичсэн байвал монгол бичигт буулгахдаа дунд нь зураасын бичилгүүгээр зураасыг нь зай болгож хөрвүүлж бичдэг байгаа. За, гол санаа гэдгийг мөн адилхан гол гэж бичсэн байгаа учраас урт о буюу урт хоёр гэдэстэй. За, санаагаа За, энэ дээр га наа маань хоёулаа тусалтай харагдаж байна. Энэ яаж байгаа юм бэ гэвэл ар талд нь эгшигтэй байгаа. На га гэдээ арт талдаа эгшигтэй байгаа учраас энийг дэвсгэрлэхгүйгээр бичиж байгаа. За, үндэс ийг За, үндэсийг гэхэд энд мөн адилхан наа үсэг байна. Энд ч наа үсэг байна. Гэхдээ энд бичгтээ тусалтай, энд бичгтээ тусалгүй байгаа нь ар талд нь буюу гийгүүлэгч үсэг буюу энэ наа үсэг маань өөрөө энд дэвсгэрлэж орж байгаа болохоор ингэж бичиж байгаамаа. За, бүгдээрээ олж харахуу дуу бан гэж ха бид нар үсгээ мэдэж байгаа учраас ра үе ямар байх вэ, тийм ээ? Харахуу зураас татаад дуу байвал бид Зай болгож бичнэ, тийм ээ. Харахтаа тун гаргууд. За, тэн дээр мөн адилхан инх инхлэг буюу бидний нэг мэддгээр энэ үсгийн нэг хэлбэр маань энд байна. За, тэрийг үгийн адагт яаж бичих вэ? Инх инхлэг үсэг гэдгийг бодоод, маш сайн бодоод, тун гаргууд гэж байгаа. Гар, га, гар, гарга, За, энэ мөн адилхан дэвсгэр Д үсэг буюу Д үсэг маань арталтаа ямар нэгэн байдлаар их шиг аваагүй байвал үгийн төгсгөлд ороход нь гэдэс сүүлээр тэмдэглэдэг байна. За, бүгд одоо дэвтэртээ багш нь хэлнэ. Үсгнүүдээ маш сайхан бодоод бичээрэй. Тоо, дур, хай. Тоо, дур, ха, и. Үгийн эхэнд тоо, дунд дур, дунд дуу, тэгээд дэвсгэр эр, тэгээд ха, а, үгийн адагт орох и байх нь. Мэ, д, г, лэл, и. И гэдэг нь тусдаа ганц и бичигдэнэ. Заах тэлгэл үзэгч хүүхдүүд маань сайн мэдж байгаа. Бу, суд, ту. Бусдад тү, гэ, гэ, хүү. Түгээх, ийн, түгээхийн, ту, ла, да. Тулд, хүү, мөн. Хүмүүн, дүү. За, энд байгаа дуу, туу, дүү, түү гэх мэтээр үсгүүдийг ялгасан байгаа боловч энэ бичлэгийн явцад ялгарч харагдаж байгаа энэ ямар дүрмтэй вэ гэдгийг бас өөрсдөө маш сайн бодож бичээрэй. Гол, и, ни. Голыг энэ, тийм ээ. Ол, жо, олж, хэ, лэ, хөө. Хэлэх, чи, да, бо, ри. Чадвар, у, нэ, хэр. Үнэхээр, чи, ху, ла. Чухал. Бөө, гэд, бөгөөд, гол, и, ни. Голыг нь олж, олж, хэлэг, сэн, хэлсэн. За, тэр хэлсэн гэдэг үгийг багш нар самбарт бичье. Тэгэхээр сая бичсэн байдалтайгаа тулгаад үзнэ. Хэ, лэ, хэлээ, хэлэг, сэн. За, энэ багшийнх нь бичсэнтэй таарж авал зөв бичсэн байна гэсэн үг, тийм ээ. За, гаг, ца. За, энэ дээр бол мөн түрүүний адил ганц гэдэг үгийг гаг, ца гэж бичиж байна. Гагцаа гэдэг үг маань өөрөө дэвсгэр гээтэй байгааг маш сайн анхаараарай. Үг, үг, то, мо, том, а, са, го, дал, и. Асуудлыг чүү. Асуудлыг ч гэсэн, тийм ээ. За, тэнд шийд, бүү, ри, лэ, жүү. За, тэрийг бүгдээрээ хамтдаа бичиж үзье. Шийд, бүү, ри, лэ, жүү. Буюу дэвсгэр Д үсэг маань үгийн дунд ингэж байх хэвээр, тийм ээ. Яагаад дэвсгэр Д гэж байгаа вэ гэхээр ард талд нь эгшиг үсэг биш, Гээвлэгч үсэг харагдаж байгаа учраас, тийм ээ. Ч, да, ху, чадах, ү, е, үе байна. За, энэ дээр мөн адил үе гэдэг үгийг бас сайтар анхаарах хэрэгтэй. Үе гэдэг үг маань өөрөө бас ия үсгээр төгссөн байгаа. Ия үсэг бол Монгол бичигт орчин цагийн монгол хэлний дөрвөн үсгийг орлож чадаж байгаа, тийм ээ. За, энд бол е үсгээр уншин. Тийм учраас үе байна гэж. За, тодорхой мэдээллийг бусдад түгээхийн тулд хүнд голыг нь олж хэлэх чадвар үнэхээр чухал бөгөөд голыг нь олж хэлсэн ганц үг том асуудлыг ч шийдвэрлэж чадах үе байна. За гэсэн өгүүлбэрийг сая бид нар хөрвүүлсэн байна. За, мөн адилхан тэр доод талаас нь дараагийн өгүүлбэр рүү адил оръё. Тийм. Тэ мүү. Тийм. Эч. За, ача эч гэсэн дагаврыг бол эр эм үгэнд харгалзахгүйгээр нэгээр хэлбэрээр бичээд өмнөх үг нь эр эм байгаагаас шалтгаалж ача эч гэж галиглана. За, гол и голыг олж хэлэх гэдэг үн гэдгийн цагаана цаана цөген цөөн үгэ үг дүү цөөн үгэнд багтаган багтаан хурьян гуйлах гэж. За, энэ дэр мөн адилхан хурьян гуйлах, хураангуйлах гэж. За, хураангуйлах гэдэг үгийг бас сайн анхаарах хэрэгтэй, тийм ээ. Хагас ийгээр бидний мэдэх ия үсэг буюу дөрвөнгийн өгүүлэгчийг тэмдэглэж байгаагийн, дөрвөн үсгийг тэмдэглэж байгаагийн нэг нь байна. За, уйлэдэл уйлдэл давхар давхар хиг дэж хийгдэж гэж уншина, тийм ээ. Байдаг байдаг байна. За, энэ өгүүлбэрийг ахаад эхнээс нь унших юм бол тиймээс голыг нь олж хэлэх гэдэг нь гэдгийн цаана цөөн үгэнд багтаан хураангуйлах үйлдэл давхар хийгдэж байдаг. За гэсэн их байна. За, энэ ихийг бүгдээрээ маш сайхан хараад, анхаарад дагуулад бичье. За, өнөөдрийн үзсэн хичээлээ батгаж та бүхэн маань гэрийн даалгаварт сурах бичгийн 51-р талд байгаа дасгал 31-ийн А буюу Чингис хааны хур бороо оруулсан судраас эхийг монгол бичгээс галиглан бичээрэй. Ирэх 7 хоногт монгол бичгийн хичээлээр дахин уулзлаа. Баяртай хүүхдүүд ээ. Морин хуур 13 дугаар зууны үед төрийн ёслол, хүндэтгэлийн найр цэнгээнийг морин хуур хөгжмийг тоглон эхлүүлдэг байсан бөгөөд энэ үеэс эхлэн Монгол үндэстэн даяар өргөн хэрэглэх болжээ. Монголчууд анх их хэл буюу икэл гэх хөгжмийн зэмсэг хэрэглэдэг байсан бөгөөд Молор Эрдэнэ хэмээн дээдэлдэг мориныхоо дүрсийг икэл гэх хууран дээр урлаж эхэлснээр морин хуур хөгжмийн үүсэл эхэлсэн гэж үздэг. Морин хуурын бүтэц нь иш, цар, нум гэсэн гурван хэсгээс бүрдэнэ. Ишний дээд хэсэгт морины толгойн сэлбэр уралсан байдаг. Мөн ишинд хөглөгч чих байдаг. Цар буюу морин хуур хөгжмийн зэмсгийн дөрвөлжин хайрцагны үүрэг нь долгион дамжуулан гаргах зориулалттай. Царыг дөрвөлжин модон дээр ямаа болон ботгоны арьсыг сайтар татаж ширлэн хийдэг. Ишний дээд талаас доод тал хүртэл татсан хоёр утсыг чавхтас гэнэ. Чавхтсыг морины сүүлээр хийдэг бөгөөд иш цар хоёроос хөндийрүүлж байж дуу гарна. Энэ хөндийрүүлэгч тэвхийн маар гэнэ. Тэх буюу маар нь дээд доод хэсэгт байрлана. Хөгжмийн зэмсгийг дуугарахад хөрөөддөг зүйлийг нум гэнэ. Нумыг бургас, хус, улаан ухаан модоор хийдэг. Амгалан тайван хөгжил цэнгэлийн бэлэгдэл болсон морин хуур хөгжмийг Монгол айл өрөх бүр гэртээ залахыг эрхэмлэдэг. Гэрт байрлуулахдаа хадаг самбайгаар гоёод гал голомт руугаа харуулан байрлуулдаг. Харин зүүн хойд зүг рүү харуулахыг цээрлэнэ.